байгаароо. Амгалангийн ажиа сүрэн Ганибалын амар төвшин, бүр бочрийн анхуужин, Телефоны Абокар, Яндан Бэрлэн Баатар Бэлэг, Балжин Ямын Баярсайхан, Хас Суурын Ган Уйг, Цэрэн Пилийн Даваа Сүрэн, Гонгорын Дамдын Ям, Бадарчин Жаргалмаа, Цэрэн Жамцын Мөвчцэг, Салдынгийн Одон Туяа, Дамдын Сүрэнгийн Өнөр Болор, Даваа Жамцынгийн Сарангэрэл, Чин Бутын Ундрам, Нэм Асрын Учрал, Тэмүр Товоогийн Инх Төвшин.